Аанх хайцгүй хавар. Хон малаан сайн билчээгээд. Муу ээждэл сайн болдго юм штэ. Аха! Ой тийгээр дээж үлээж байгаа штэ. Хурдан шантад мороо өгсөн. Хамгаас л хатнаач өгсөн. Одоо тэний газар нутгийн шунт гарч байна. Өөдгөн муусан дайснуутыг те. Тэм аха. Зүүн гараараа л адууны чигнээ сатах гэж шээсэн годогддаг байлаа штэ. Энэ хоёр үе. Аслангууд. Тэг ийм морь чиж анж нь үү те. Бүтэхгүй. Захиа чи айгүй завгүй байлээ штэ. Аха. Батбай мэ та яасан их хөксрөөвэ. Хүрэл зүрхтэй, хатан зоригтой Хонградын эрэлхийг цэргүүд. Хамгийн авьяаслаг, хамгийн сонирхолтой, хамгийн хөгжилтэй, хамгийн шилдэгэн аль сургууль вэ? Тэд юу хэлж, юу илэрхийлж, юу үзүүлэхийг ангийн драм нэвтрүүлгээс бүлээн авч үзээрэй. Тон удахгүй Монгол телевизээр.